Монгол улсын соёлын яам үзүүлж байна. Монгол улсын урт хугацааны алсын хараа 2050 хөгжлийн бодлогын хүрээнд үндэсний нэгдмэл үнэт зүйлийг бэхжүүлэх, түүх, хэл, соёл, өв уламжлал, зан заншлаа хадгалж хамгаалж хөгжүүлэх нь монголчууд бидний оршин тогтнохын үндэс амин чухал дархлаа мөн лээ. Бүх нийтийн соёлын боловсрол, соёлын хүртээмжийг нэмэгдүүлэх зорилготой соёлын сэргэлт аян уудам эх орны маань өнцөг булан бүрт түүчээлэн хүрнэ. Соёлын өвийн хэлхээг орчин цагийн соёлын бодлоготой нийцүүлэн улс орон даяар түгээх энэхүү аян 5, 6, 9, 10 дугаар саруудад 9 дүүрэг 21 аймаг 330 сум 15 тосгоныг зорж мэлмий сонор баясгах урлагийн тоглолтыг орон нутгийн тайзнаа амилуулан номын ур шимийг нийтэд хүргэн соёлын албан хаагчдаа чадваржуулах ихтгэл сургалт зохион байгуулж Монгол түүхийн улбаа болсон соёлын бүтээлч үйлдвэрлэлийн үзэсгэлэн төллүүлнэ. Энэхүү соёлын бодлогын нандин хэлхээг дээдлэн үл тасалхын бэлэгдлээр Монгол улсын соёлын яамнаас соёлын сэргэлт аяныг улс орон даяар эхлүүллээ. Соёлын сэргэлт Монгол орон даяар.